Байна уу? За. Сайн байна уу? Дорж Нэмбүү гэдэг хүнтэй ярья. За. Сайн байна уу? Юуны өмнө танд Монгол цэргийн өдрийн баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. Яг одоо би танд FM радио долгионоос холбогдож байна. За. Онлайн радиогоос ярьж байна. Тэгээд энэ цаг мөчид танд зориулж хаяглаж илгээсэн утастай ая дүүрний мэндчилгээ ирсэн байна. Та утсаа барьж байгаад мэндчилгээг сонсоорой. За. Орчин цагийн зэвсэг түүчин өвөс жөгдсөний 101 жилийн баярын мэндийг хандаа хүргье. Үргэлж одоо амьдралдаа түшиг дулгуур болж, ноён нуруу болж байдаг чамаараа дандаа бахархдаг шүү гээд. Энэхүү мэндчилгээг таны хань болон үр хүүхдүүдээс дараах нэгэн сайхан дуутай хамтдхан танд зориулан илгээж байна. За. Хандаа хандаж юу гэж хэлмээр байна? Тэгээ энэ цаг мөчид бас танд зориулсан мэндчилгээ ирсэн байна. Тэгээд мэндчилгээ илгээсэн хандаа болон хүүхдүүдэд хандаж юу гэж хэлмээр байна? Ямар мэндчилгээ хийж байгааг нь вэ? Утастай ая дүүний мэндчилгээ ирсэн байна. Тэгэхээр хандаа болон хүүхдүүдэд хандаад юу гэж хэлмээр байна? Жоохон шокод ороод паниктаад байх шиг байна тий. Дорж юм байх маань. Тий. Эрчүүд бид нар чинь заримдаа бас тий штэ. Тэр болгон нөгөө нэг ингээд ийм романтик гоё юм хүлээж авч байгаагүй болохоор тий. Тий. Би бас ойлгож байна, ойлгож байна. За. За, тэгээ таньдаа үр хүүхдүүддээ хайртай шүү. За, тэглэг байх уу. Гомдоож байсан бол уучлаарай гэж хэлье тий. Өнөөдөр бол их сайхан өдөр шүү дээ, тийм ээ? Тий. Тэгээд бас та удахгүй хөдөө гарах гээд байна гэсэн үү, тийм ээ? Сүлжээгүй болчих гээд байна гэсэн тий. Тэрнээс өмнө сайхан дуу хуур бас сэтгэлийн үгсийг нь зориулаад өгье гээд бид холбогдож байгаа юм. За, баярлалаа. За, тэгвэл танд зориулаад Гэрэл чулууны уран бүтээл Хандаа гэсэн сайхан дуугаар ая дүүний мэндчилгээ дэвшүүлж байна. Та энэ дууг сонсоод хоёлаа эргээд уулзъя тэгэх үү. За. За. Намрын шувуудын чивээр насаа зөөж хосоллоо. Нандин сайхан үрсээ орчлонд хөтөлж баяслаа. Найман зүгийн салхинаас биесээ нөмөрлөн ижилтлээ. Нар зуслан талдаа айлын дайтай түүхэнлөө. Хань чамдаа хязгааргүй хайртай шүү. Энэ хорвоогийн жаргал бүхнийг хүссэн ерөөе. Амьдралын минь түшиг тулгуур сайхан үрсийн минь аав болсон чамдаа баярын мэндийг хүргэе гэж Монгол цэргийн өдрийн баярын мэндийг хүргээд хань Дорж Нямбуудаа зориулаад ханиас нь болон үр хүүхдүүдээс нь илгээж хамтдаа сонсож байна. Гомдол баяраа хуваалцсан голоо дэвтээж амьдралаа. Голын довонд бүдэрсэн ч биесээ өрч тэмцлээ. Голж болохгүй жаргалыг тэнцүүхэн хувааж эдэллээ. Гоё чамин эдэлгүй ч гэсэн үнэн ч хайраараа бид гангарлаа. Хань минь чи минь надад ямар их түшиг билээ гэж. Энэхүү мэндчилгээг хайртай хань Доржны муудаа зориулаад үр хүүхдүүдээс нь ханиас нь илгээснийг хамтдаа сонслоо. Эргээд мэндчилгээнийхээ эзэнтэй холболтыг хийж байна. Байна уу? Аа, байна. За, танд зориулагдсан мэндчилгээ маань энд хүрлээ. Мэндчилгээ таалагдав уу? Аа, таалагдлаа. За. Тандаа үр хүүхдүүдтэй хэлэхэд одоо эрүүл сайн сайхан аз жаргалыг хүсье. Тэр сайхан ерөөл нь бат сайхан оршиг танай гэрийн өргөө гэрийнх нь үүдээр үргэлж жаргал бүхэн дэлгэрч байх болтугай эрүүл энхийг хүсье. Сайхан баярлаарай. За, баярлалаа. Баяртай. Баяртай. Манайх чи юу яаралтай болох уу? Яартай явчлаа. Байна уу? Айгүй яаралтай л явлаа сая.